үнэхээр хүн төрлөختөн мухралд хүрчээд одоо дараачийн гарцыг хайж байгаа нь бол энэ бол юугээрч одоо няцаагдшгүй тодорхой асуудал. Бодит зүйл болчлоо. Харин энэ бодит зүйлтэй давхцаад монголчууд хүн төрлөختнийг аврах юм байна. Мөнх тэнгэртэн энэ одоо монголчууд хүн төрлөختнийг аврах юм байна гэсэн энэ яриа даамжрал гараад ирлээ. Яагаад энэ яриа гарсан бэ гэхээр бид нарт залуу байхдаа эзэн хаан маань одоо 800 жилийн дараа хүн төрлөختнийг элхэн дэмэл авахт нь би ирнэ. Тэгээд энэ хүн төрлөختнийг тохиолон заасна гэсэн энэ бидний сэтгэлд байсан энэ юмыг одоо энэ хүн төрлөختөн мухралд хүрлээ. Одоо дэлхий сүрх юм байна 12 оны 12 сарын 21-нд. Мөн Нострадамсын 99 оны 7 сард одоо нэргэлийн их хаан Чингис хаан бууж ирэх юм байна гэсэн энэ бүх зөгнөлүүд бидний энийг сэрээсэн байна. Энэ бол ерөөсөө сэрүүлэг байсан байна. Энэ үндэстэн үүрэгт ажиллаа хийхин тулд сэрээсэн байна. Энэ сэрүүлэг ажилласан монголчууд ч мөн сэрсэн. Яагаад гэвэл 2008 онд 2006 онд бид нэр юу яасан? Их Монгол улсынхаа 800 жилийн ойг хийсэн. Тэгээ үүнтэй давхцаад хүн төрлөختөн мухардсан. За тэгээд тэр зөгнөл. Тэгэнгүүт ингээд энэний дараачаас л монголчууд ерөөсөө бүгдөө л мөнх тэнгэртэн монголчууд хүн төрлөختнийг аврах юм байна гэсэн энэ яриа бол маш их одоо өргөн гарч ирсэн байна. Энэ бол сэрүүлэг ажилласан байна. Монголчууд үүрэгт ажиллаа хийхээр сэрсэн байна гэдгийг л нотолж байна л да. Одоо хүн төрлөختөн өнөөдөр өөрсдийнхээ замаар явсаар жагаад мөнхлийн өмнө тулаад ирлээ. Тэгвэл монголчууд энэс аварна гэж байгаа юм чинь монголчуудын явсан зам юу байв? Энэ хоёр замыг яг зэрэгцүүлж тавиад харьцуулж жишээж үзье гэсэн үг байна тийм үү? Түүгээрч барахгүй бид нар биш гадныхан эрт цэхэрсэн хүмүүс яг ийм туршлага соёлтой ямар үндэстэн байна гэж хараад өшөө бид нар рүү харж эхэлж байгаа. Энэ хүмүүс энэ үндэстэн бол магадгүй гэсэн юм магад гараад ирж байна. Тэгэхээр тэргүй бидний энд байсан өөр юм үүрэгт ажиллаа гэсэн бодож байсан тэр бодол өөрөө бид баталгаасаа илүү хүн төрлөختөн өөрөө батлаад өглөө л дөө мухардлаараа мөглөөрөө өшөөс ихээрсэн хүмүүсийн яриагаараа. Тэгэхээр Монголын төрт туулж ирсэн замнал яг юу байх вэ таны харуул? Нэгд бол нүүдэлчин нүүдлийн соёл иргэншил гэдэг бол тухайн тэнд амьдарч байгаа хүмүүсийг хүссэн хүсээгүй хүн болгож гэгээрэлд хүргэдэг зам юм. Нэгд. Хоёрт эзэн хаан бол хэлсэн миний дээр төр байна, төрийн дээр мөнх тэнгэр байна гэж. Тэгэхээр эзэн хааны хэлсэн тэр төр юу юм бэ гэхээр эзэн хаан тухайн тэр одоо 13 дугаар зуунд амьдарчсэн Монгол аймагуудыг нэгтгэсэн байх үедээ төр тулсыг бий болгоход миний дээр төр байна гэдэг нь бол миний дээр ард түмэн байна л гэсэн. Энэ санаа. Яагаад энэ санаа гарч ирж байгаа юм бэ гэхээр одоо хүртэл зарим ястангууд хурим найрыг хурим хийхдээ төр хийлээ гэж ярьдаг байхгүй. Тэгэхээр хүн айлгэр болно гэдэг бол нэг төр үүсэж байна л гэсэн үг юм байна. Тэгэхээр эзэн хаан чинь өөрийнхөө дээр ард түмнээ эрхэмлээ тавьчихсан байж. Энэ ард түмэн сайн сайхан байхад тохиолдолд би өөрөө сайн сайхан байж чаднаа. Би өөрөө эрхэмсэгнэ. Тий, би өөрөө одоо юм хүчрэхэг юу байдгийг тэр юмыг л би юу яа. Гэтэл манай хаад бол нөгөө би гэдэг юугаа хайцсан. Өргөн дэлгэр сэтгэгдсэн. Тэгээд ямар сайндад эзэн хаан байна. Үнэхээр хүн төрлөختөн амар амгалан аз жаргалтай байх үед л миний баясах тэрэ гэж хэлж яах вэ? Тэгэхээр суурин нүүдэлчин соёлын нэг ялгаа нь энэ нүүдэлчин орчгүйч нь өөрөө гэгэрэлдэг юм уу тийм үү? Тэгэхээр тийм учраас нөгөө эзэн хаан маань гэгэрсэн хаан тэр гэгэрэлийг эрхэмлэжсэн гэдэг нь тодорхой байна шүү дээ. Хааны ордон гэж байсангүй бүгдээрээ эсхий гэртээ бүгдээрээ тэгс эрэхтэй шударга өстэнд байсан байна те. Тэгээд нэгэнтээ нөгөө хаад болохоор зэрэг хааны эрх ямбыг хангахын төлөө тэр олон боолууд тэр олон боолуудын хангамжийг хангахын төлөө тэр олон өгөөг ардын үе зайгүй ажил хөдөлмөртэй. Монгол тэр боолын хөдөлмөр байсангүй шүү дээ. Энэ утгаараа Монголын тэр ард түмэн тэгвэл юу хийж байваа? Ямар үйл эрхэлж ямар ард түмэн байваа гэхлээрсэн зэрэг хар гэртээ хаан, бор гэртээ богд. Бүгд хаант улсал байсан гэсэн үг байна шүү дээ. Нэг өрх гэхтэл
одоо хаант улсын хэмжээнд л байна гэж үг байхгүй юу. Тэгээ тэр хаант улс чинь айл гэр болохдоо төр болно гэж байгаа юм чинь. Энэ чинь өөрөө төрөөнд эдэлчихсэн хаант улс дор дорнол байсан байх нь шүү дээ. Тийм үү? Нүүдэлчин соёлын гол ялгаа нь. Төр гэдэг бол одоо эн чинь төрийн хийх үүрэг бол миний харуул тухайн орон нут цаг үед амьдарч байгаа ард түмний хүсэл тэмүүлэл зорилгыг өвөг дээдсийн хүсэл тэмүүлэл зорилготой холбоод тэгээд энэ үндэстэн тэдэн мянган жилийн дараа тийм юмд хүрнэ гэж ирээдүй рүү явах энэ зүг чигийг гаргахад төрийн үндсэн үүрэг байна. Тэгвэл монголчууд энэ үндсэн ийм үүргээр явж ирсэн. Тийм учраас 800 жилийн дараа гэдэг тэр он цагийг гаргасан. Тийм учраас монголчуудын явж ирсэн зам өөр. Ийм ямар өөр байсан гэдгийг та сайн хэллээ те. Тэр төрийг дээдэлжсэн, төрийн дээр мөнгө төгрөгийг дээдэлжсэн. Төр бол тэр улс үндэстнээ сайхан болгох. Тэрний тулд өнгөрсөнтэйгээ холбож байгаад ирээдүйн хоолыг яаж ирээдүйн сайхны төлөө байх нь төрийн үүрэг те. Ийм л тусгай ард түмэн байсан юм байна. Тийм л учраас эзэн хаан маань 800 жилийн дараа хүн төрлөختөн элгээ эмээлээ элгэндээ авна гэж. 800 жилийн дараахыг эзэн хаан маань яг өнөөдрийнх юм шиг харж исэн гэж. Тийм учраас бид нар энэ сэрхүү сэрж энэ бүх зүйл яг ийм учраас бид нар хүн төрлөختнийг аврах нь бол зайлшгүй. Ягаад гэвэл би бол ингэж л боддог энэ барууных нэг боолын нийгэм гэд байлаа. Феодалын нийгэм гэд байлаа. Капиталист нийгэм гэд байлаа. Мөн үү? Энэ баялагын хуваарлалт боолын нийгмийн, феодалын нийгмийн, капиталист нийгмийн гуруула яг адилхан. Баялагыг цөөхөн хийдэн хүн эзэмшин үлдэгдэл хүмүүс эднэ. Тэгэхээр энэ шудраг бус явдал өнөөдрийг хүртэл энэ боолын нийгмээс энэ хаант улсаас ахуулаад өнөөдрийг хүртэл ирсэн учраас эд хизээж ертөнцийг аврах тухай ойлгож эдэнд төрөхгүй. Өнөөдөр бид нэр одоо ингээд бидний бүцээ сууж байгаа, яриа сонсоо сууж байгаа хүмүүс гайхаж магадгүй. Яа бид нар өөрийгөө аварч чадахгүй байгаа вэ? Яаж хүн төрлөختнийг аврах юм бэ? Гэтэл хүн төрлөختнийг аварч исэн зам л биднэрт байна. Хүн төрлөختнийг аврах арга зам нь биднэрт байна. Тэр гам бид нар тодорхойлж гаргаж ирнэ. Энэ бол ерөнхийдөө бараг тодорхой. Харин одоо бид нар яах вэ гэхлээр л ийм байхгүй юу? Бид оюун санааны нэгдэл хүрэх ёстой. Оюун санааны нэгдэл. Өнөөдөр намуудаар хуваагдсан байж, шашнаар хуваагдсан байж, за тэгээд өөр орон нутгаар гэдэг юм уу ингээд жалга давын үжилгээд ингээ энэ бүх хүмүүс чинь ондоо үжил бодолтой байна. Энэ үжил бодлыг л Монгол гэсэн үжил бодол дээр Монгол улс гэсэн энэ үжил бодол дээр л бид нар нэгдэх нь бол бидний ихний алхамлагч хараад. Тэр нь юу ах вэ? Тэр нь миний харуул эзэн хааны бэлэг сургаал. Эзэн хааны бэлэг сургаал гэдэг бол тэр хүний оюун санаа. Тэр хүний оюун санаа. Бид нар өнөөдөр ярихтаа бол энд нэг их том эзэн хаан байж хүчтэй чадaltaй энд нэг том гүрэн тусыг байгуулж гэж яриад байгаа. Энэ хүн 13 тагаас авахуулаад гэдэг юм уу 9-өөс авахуулаад энэ гэрийг удирдах эхлэх энэ цаг үеэс авахуулаад энэ гүрэн тусыг байгуулах хүртэл явсан энэ хөтлсөн юм чинь бол эзэн хааны оюун санаа. Оюун санаа нь биднэрт бэлэг сургаал зарлиг болж үлдсэн байхгүй. Тэгэхээр эзэн хааны чинь эцсийн зорилго юу вэ гэхээр хүн төрлөختнийг хотол нэг ус болгоод тэгээд өвд хөвчөнгөө зовлонгүй амар амгалан аз жаргал сэтгэл дүүрэн байхыг л би харах бол миний хүсэл зорилго одоо юу миний баясган тэрэ гэж байгаа. Тэгэхээр энд эзэн хаан тэр агуу том зорилго тавьсан байна. Хүн төрлөختөг мухардна мухардчлаа гэдэг нь тодорхой болчлоо. Үүнийг авах үүрэгтэй гэдгээ монголчууд өөрсдөө мэдээд эхэллээ. Тэгээд эзэн хааны маань тэр том зорилгыг хүн төрлөختөнд нэг л хотол улс болж баясгахыг ад жаргалаар дүүрхийг гэж байгаа тэр том зорилгыг биелүүлэх нь өнөөдрийн бидний үүрэг. Тэгэхээр зэрэг эзэн хаан дэлхийн хүн төрлөختөнд нэгэн гэрэл мэт өвтө найртай
Тэгээд эрхчлөөдөө сайн сайхныг хүсэж исэн байна шүү дээ. Тэгвэл тэр нөгөө хаад болохоор зэрэг одоо тэр хааны зовлонгоос ахуулаад тэр бүх хорн хариулт ирж байна. За тэр ордонд тарчилж байгаа хүмүүс ганцхан хааны юун тэр ордны хорионд шарангамтан шиг юм тарчилж байна тэрний дор өгүүлж байгаа энэ чинь дандаа зовлон, шаналн, гутрал, харгислал ийм бурангуй ёс энд нэг ч амар амгалан хүн байсангүй тэр хаан өөрөө хамгийн зовлонтой хүн байлаа тэгвэл монголчууд тэр их ширхийг тэр улс болгон өөрх болгон хаан болцлоо шүү дээ хар гэртэй хаан тэнд хааны эрх юмбыг хангахын төлөө тэгж ард түмэн үүлээ үзэж байсангүй тэнд тэгш ирэх байлаа шодрог ёс байлаа эрх чөлөө байлаа амар амгалан аз жаргал бүх юм монголчуудад байлаа өнөөдөр хүн төрлөختний ямар ч хүний эцсийн зорилго хүн төрлөختний эцсийн зорилго эрх чөлөө шодрог ёс аз жаргал сайн сайхан юм бол тэрийг монголчууд бит утгаар нь яг эдэлж явж тэгэхээр зэрэг энэ аз жаргал яаж бид нар энэ аз жаргалыг энэ олон зуун жил яаж ирв гэдгийг бид нар одоо танилцуулах нь эзэн хааныхаа тэр өсөл зорилгодоор оюун санаагаараа нэгдэх тэр юу гэсэн үг шүү дээ одоо бид нар монголчууд яаж тэр тэгш эрхийг байгуулав яаж тэр амар амгалан тэр аз жаргалыг байгуулав энэ нь яг үнэн чанартай юм бол саяхны хүртэл явж ирсэн шүү дээ 30-40 оны хүртэл ямар ч байсан нүүдэлчин соёл байсан тэр юу байсангүй шорон гэмдэн эмнэлэг цэрэг цагтаа байсангүй гэдэг чинь бүгдээрээ тэр шодрогос гэдэг юм чинь байж исэн аз жаргал тэр найрлаад надамлал явдаг гэсэн бид нар өвгдөөс түүхээ хараад өөрсдөө ганц шүмжлэх юм тэр штэ найрс надамлахаас өөр юм мэддэггүй байсан тэгвэл тэр эрх чөлөөтэй тэр найрс надамлдаг тэр аз жаргалыг монголчууд ямар ухаанаар олж авах гэдгийг л бид нар гаргаж ирэх нь штэ энэ дээр чинь тэгвэл одоо нөгөө нэг өнөөгийн хүндрэлтний энэ шинжлэх ухааны ололтыг бариад ярьчвал хурдан юм биш үү болохгүй ч юм байхгүй одоо бид нарын энэ 100% гэж үзвэл зөвхөн би энэ бол зүгээр л нягтарсан энерги юм байна ингээд дурангаар харслаа шүү дээ дурангаар харслаа тэгсэн чинь нягтарсан энерги энэний гадуур бидний хүсэл зорилгын эрчим хүч бодлын эрчим хүч ингээд бид нар вирус яг ийм эрчим хүчний орон зайд явж байгаа өөр эрчим хүч юм байна тэгэхээр зэрэг хүн та өөрийгөө зөвхөн энэ биеэрээ төсөөлнө гэдэг хязгаарлагдсан юм а энэ бодлын эрчим хүч донд явж байгаа ингэж төсөөлөх хэрэгтэй тэгэхээр зэрэг энэ бодлын эрчим хүчээ зөвийг бодоод томыг зорж чадах цагт энэ чиний эргэн тойрон байгаа эрчим хүч чинь чиний амьдралыг мэдээ шийдээд ийм болгох юм а тэгэхээр чи монголчууд энэ том зорилго дээр хүн төрлөختнийг ирээдүйд гэсэн том зорилгынхаа хүчээр тэр том аз жаргалыг тэр сайхан эрх чөлөө тэр бүх юмыг эдэлж авч ирж тэ тэгэхээр зэрэг бид нар энийгээ наривчлалтай гаргаад өнөөдөр бид нар энэ дээр хэлсэн тэр эзэн хааны бэлэг сургаал дор нэгднэ гэдэг маань энэ аз жаргалыг бид нар яаж эзэмшиж одоо яаж энэ хүн төрлөختөнд энийгээ танилцуулах вэ яаж өөрсдийнх нь хэмжээнд яаж зөв мэрэгэн бодлогоор ард нийтээр танилцуулах уу гэдэг юмыг хэлцнэ гэдэг маань нөгөө эзэн хааны бэлэг сургаал дор нэгднэ гэсэн оюусны нэгтрэл бий болно гэсэн үг болцох нь шүү дээ. Яг цаад үндсэн утгаараа. Ер нь тэгээд ийм л дээ. Одоо бол ингээд энэ ярьж байгаа өнцгүүд бит хоёрын өнцг. Өөр өчнөө олон хүмүүс энийг яриа сууж байгаа. Одоо бол биднэрт бол үнэхээр оюун санааны нэгдэл нэгтрэл байхгүйгээр хөгжлийн тухай ярих нь бол зүгээр тэнэг асуудал. Тэнэг асуудал. Тэр нь бид нар одоо тодорхой боллоо шүү дээ. Энэ 26 жил бид нар хөгжинэ гээд хичнээн их мөнгө устгав. Хичнээн энэ ард түмнийг тамлж аваа. Тэгээд өнөөдөр хөгжил хүрсэн юм байна. Шинэ хөгжил үнэхээр одоо бид нар хөгжил гэж юу вэ гэдгийг харах байхгүй юу? Бидний монголчууд бидний өвгдөөс бол хөгжил гэж юу вэ гэдэг хүн оюун санаагаараа бие биелдраараа хүчрэх хөгжих хөгжил гинэ л гэж байна. Тэгэхээс байшин барий гэсэн бол тэдэнд хөрөнгөө байлаа. Дэлхий тэр чигээрээ тэдний өмчөөл. Гэтэл хөгжил гэдэг үгдээс маань ондоогоор харж байсан учраас ондоо замаар бид нар явсан. Хэрвээ одоо Америкийн нэгдсэн улс, Англи, Франц гэдэг одоо бид нар маш хурдтай хөгжлөө гэдгсэн бол энэ хөгжил хүнд юу нааш? Шинэ өвхлийг зайлуулсан уу? Өвчин зайлуулсан уу? Үгүүрэл хоосыг зайлуулсан уу? Үгүй л байхгүй. Тэгэхээр энэ хөгжил бол бишээ гэдэг нь бол хүнд ирж байгаа наалдцаараа л харагдана. Аз жаргалаа эцэс одоо шинжлэх ухаанч энэ төр ирж штэ бид нарын хамгийн гол олох ололт бол аз жаргал юм байна тий. Тэгээд энэ рүү бид нар бүх шинжлэх судалгаа туршилт юм энэ рүү хандуулах хэрэгтэй юм байна гэдэг юм руу одоо орж иж байхад монголчууд энэ аз жаргалыг яаж олох вэ гэдэг дээр шинжлэх ухааны судалгаа явуулж байсан. Бид нар ч айл их тэрийг шийдсэн байхгүй. Одоо тэрийг бид нарт гаргаж одоо бид нар тэрийг жишээ нь бол хүн бод биеийн 60% 30% юм байна. Энэ
бидний тойроод байгаа энерги бол 70% юм байна. Ингээд энэ хоёроос бүрдээд хүн болох юм байна гэдгийг бол аль эрт монголчууд мэдчихэд. Баян гэдэг бол миний гадаа харагдаж байгаа машин 2 давхар хаус ч гэдэг юм уу юм байна. Гэтэл буян энийг чинь бол энэ 30% л эзэмших юм. Миний буян гэж энэ стай буянтай хүн гэж ярьж штэ тий. Эн чинь бол миний тэр гадуур байгаа 70%-ийг хөрөнгө байхгүй юу? Хүний нүдэнд харагдахгүй. Гэхдээ би тэрийг хэрэгжилж болно. Монголчууд ч ярьдаг штэ. Ерөөлөөр тэр буян ирдэг юм гэж. Гэтэл монголчууд ч дандаа үгийн бэлэгдлэр амьдарч байсан ард юм. Тэгэхээр би өөрөө ингээд мөнгө шиг ингээд дэлгүүрээс тэр имийг худалдаад авч чадахгүй ч гэсэн хэн нэгэн хүн орж ирээд миний хийж байгаа үйл одоо амьдарч байгаа байдлыг одоо өрөөх бэлэгдлийн үг хэлэх юм бол миний тэр нөгөө буян чинь надад яг мөнгө төгрөг шиг хөрөнгө шиг ингээд үүсдэж эхэлдэг юм байна л гэж ойлгоод байгаа. Тийм ч учраас их Монгол улс байгуулагдаад 13 дугаар зуун түүнээс хойш нэг 100 гаруй жил одоо бид нар чи Евразийн өргөн удам нутгийг тэр чигээр нь эзэмшилтэй байлаа даа шүү дээ. Энэ дайн тулааны үед ч гэсэн монголчууд энэ гадаад энерги ашиглаж исэн баг. Цэрэг болгон нэг зориг тавиад байлд нь биш ерөөд ганцхан тэр хүний дархинд ялалт байсан баг. Тэгээд тэр чинь өөрөө энэ ийм оршихуудаар нүүдэлчин соёл оршихуудаар байсан гадуурх энерги нь бүгд. Тий, энэ байгальч өөрөө яг эрчмийн энерги чинь нөхөж байгаа юм чинь. Тэр эрчмийн давхар байгальд байгаа. Гадныхан бол байлд нь тулалдна гэж бодож байна. Тэдэрт ялалт гэсэн ойлголт тархинд нь байхгүй. Нэгд хоёр суурин соёл иргэншил тэр гадуурх 70% бие чинь баг байхгүй болсон байдаг. Байхгүй болсон. Нөгөө байшин юм сав. Тэгэхээр тэр чинь бол сүг байхгүй юу? Сүг дүр сүгтэй байлдах чинь одоо ялт өөрөө аяндаа ирж штэ. Тэгээд ялт чинь бол өөрөө эр зөрөгтөнд л ирдэг гэдэг байхгүй юу. Тэгэхээр эр зөрөгтөн гэдэг чинь бол энэ нутагт амьдарч исэн бидний өвөг дээдс байхгүй. Хизээч тэр суурин соёл иргэншлээс эр зөрөг гардаг. Тэр эр зөргөөс чинь гарч байгаа эрчим хүчийг өнөөдөр хэмжээд байна штэ. Өнгийн угаар нь энэ эрчим хүч чинь хэмжиж болдго юм байна. Бидний гадар ийм эрчим хүч байна гэдэг. Тэгвэл тэр эрчим хүчээр монголчууд ажиллаж исэн. Тэгээд тэр нөгөө нэг хос ёсны төр гэдэг маань юу байсан бэ гэхээр зэрэг энэ 30% биеч аваа явах ахын амжиргаагаан залгуулаа явцдаг. Энэ 70% энергийн бие буюу нөгөө хүсэл зорилго юм би. Энэ хүн төрөлхтнийг авран шүү бид нар гэдэг хүсэл зорилго бүгдэнд нь байна гэсэн үг шүү дээ. Зааны сургаалаар явсан гэдэг чинь хүн төрөлхтнийг нэгэн гэрэл мэт сайн сайхан төргөн. Энэ хүсэл зорилгын биеигч бас өнгөдөө тордоо явж исэн тий. Тэр хос ёс гэдэг чинь нэг нь номын ёс, нэг нь ертөнцийн ёс байгаа шүү дээ тий. ертөнцийн ёс гэдэг нь энэ ахуйга гэр зургийн ахуй амьдрал мал хой энэ бүх юм аваа явж байдаг. Давхар тэр номын ёс гэдэг нь энэ энергийн биенийхээ зохицуултыг мөн хийгээ явж идэг. Энэ зохицуулт юугаар хийгдсэн бэ гэхээр зэрэг одоо хос ёсны төрөөр бол одоо 13 дугаар зуунд одоо Чингис хаан бол ингээд биеийг нь хураавал сэтгэлийг нь хураавал биеийг нь хаавдах вэ? Бэлэг Баатар өгөөс Төмөн үеийн Баатар, Бие Баатар өгөөс Нэгэн үеийн Баатар гэдэг. Ингээд Бэлэг Баатар байхын юмыг үр хөвгтүүдтэй загчлаа штэ. Тэгээ бэлэг оюунаараа тэр мундаг байж тэр 1000 он Төмөн үеийн Баатар болохын тулд Монголын хаад яасан бэ гэхээр зэрэг тэр бүх тэр сэтгэлийг нь хураахын тулд бэлэг оюунаа хөгжүүлэхийн тулд тэр бүх шашнуудыг авчраа сонсоод номлолын номл сонслоо тий. Тэгээ энэ дундаас Хувлаа хаан бол за тэр Хувлаа хааны үед хос ёсны төр гэдэг чинь төгөлдөрсөн гэж байгаа шүү дээ. 10 буйт номын цагаан төвтөр буйныг хураах юм дээр бүгд шамдлаа тий. Ингээд ард түмэн бүгдээрээ тэр буйн хураах буюу энэ гэрлэн бие маш идэвхтэй төвчүүлсэн байдалд байлгаж явах. Тэр ялагдашгүй тэр цог жавхлан өөрсдөндөө бүрдүүлсэн шүү дээ. Одоо энэ хүсэл зорилгын хүч гэдэг тэр буйныг чинь тэр нэгтгэж нэгэн цул болгож энэ хүн төрлөختнийг аврах хэрэг гарна шүү дээ тий. Тэр юмд бүгдийн зангидах хэрэг боллоо. Тэр шаардлагаар анх дугаар бүгд 1640 онд гарч ирлээ. 5 настай хүүхдийг бүгдээрээ тойрон үрэллээ. Оюун санааны жолоодогчоор заллаа. Даншиг наадмаа хийлээ. Даншиг наадам гэдгийн утга учир нь бид нар тэр чинь өөрөө буйнаа зориулах үйл ажиллагаа. Буйн гэдгийг саяллаа шүү дээ. Хүсэл зорилгын хүчийг бүгдийг нэгтгээд одоо энийг юунд зориулах вэ гэдгийг зохицуулж идэг үйл ажиллагаа байдаг байхгүй. Тэгэхээр зэрэг бид нар нэгэнтэй л хүн төрлөختнийг сайн сайхан түргэнэ гэсэн юм байгаа юм чинь энэнийг сайн сайхан түргэхийн төлөө бүх буйнаа тэр нэгтгэж зориулж байна. 7 хойшоо даншиг наадам чинь нийт ард түмнийдэр хураасан тэр их эрчим хүчийг зориулж байна. Юунд зориулж байгаа вэ гэхээр зэрэг тэр богдыг Баторш. Богдыг Баторш гэдэг нь ямар учир утгатай юм бэ гэхээр зэрэг та энд 100 наслаад ингээд өгшгүй мөнхийн утгыг олоод байж гэдэгтэй гол нь биш. Эн чинь бид нар нөгөө гэрлэн бие дээр ажиллаж штэ. Сүнсэн бие. Энэ сүнсэн бие чи яадаг вэ гэхээр энэ биеийг солиод дараагийнхаа бие шилжиж яадаг. Тэгэхээр зэрэг та
бид дараагийнхаа биеэр энэ чигээрээ уучраад энэ хүн төрөлхтнийг энэ өөрсдийг өнөөгд энэ их зовлонт байгаа энэ хүн төрөлхтнийг сайн сайханд хүртэл нь бид нар энэ бие биенээ таньж очрыг эргээд номтойгоо учрыг тэгээд номтойгоо учирсан бие биенээ таньж учирсан энэ өрөөлөөрөө бид нар энэ үйл хэрэгээ биелүүлээд энэ зовсон бүгдийг заавалчгүй амгалан түргэе гэдэг л ярил ахгүй юу. Мэдээч хэрэг. Та бол өөрөө би бол шашингүй үжилтэн. Би бол уул усаа шүтдэг байсан хүн. Одоо харин эзэн хаанаа шүтдэг хүн болоод байгаа. Би бол хүн төрлөختнийг аврах арга зам нь ерөөсөө эзэн хааны бэлэг сургаал юм байна. Түүний зарлиг юм байна. Тэр бол бидэнд оюун ухаанаа хойч үедээ биднэрт гэрээсэлж үлдээсэн гэрээс байхгүй. Тэрийг чамд сахиж мөрдөх нь энэ өөрийгөө би Монгол гэдэг хүмүүсийн ерөөсөө л үүрэг нь байхгүй. Энэ замаар явах юм бол та нар хизээч алдахгүй гэдээ эзэн хаан байна. 2000 жилийн өмнө хүннүү гүрний бидний өндөр өвгүүд тавьсан хүн төрлөختний энэ сайхан замыг эзэн хаан бүр за та нар энэ л замаар яваарай гэж засмал болгоод оюун ухаанаараа тэр засмалыг гэрэлтүүлээд ингээд бидэнд өвлөөс. Бид нар тэр замаар явж байгаад одоо бид нар хүн төрөл хөгжил гэдгээ өөр юмээр хараад өөр өнцгөөс хараад бас энэ нь бид нарыг өөр өнцгөөс харахад янз дарангуйлал орж ирсэн. Тэгээд бид нар одоо харин бусдыг дагаад одоо баг юу дардан зам зөрөгч байхгүй жимч байхгүй юмэр л тэдний араас л явж штэ. Мухард зарлцсан юм чинь мухар юм руу тулаад ирсэн. Тэгтээ яг хадын ясаа хавцал жалгаа. Альва нэг юмыг бол бид нар буруу өнцгөөс харахаас магадгүй энэ гайхалтай үндэстэн энэ дотор нь орж иж бид хүн төрлөختнийг аврах арга замаа хайх юм байна гэж бодоод өөрсдийнхөө хэд хэдэн үеийг хүн төрлөختний төлөө энэ үндэстэн золсон байхыг энэ 100 жилийн дотор золсон байхыг би үгүйсэв. Өөрөөр хэлбэл тэр эзэн хааны бэлэг сургаалаар явна гэдэг чинь бэлэг оюун л чухал юм чинь бэлэг оюунаараа л бүх юмыг шалгаад л за би шалгалаа мэдлээ энэ юм байна гэдгээл өөрөө олж авна гэсэн үг юм байгаа үстэй. Ер нь бол миний бодлоор бол өчнөө хүмүүс ингээ яриа сууж байгаа энэ асуудал. Тийм учраас бол эхлээд бүгдөө яг ийм юм яриад байгаа хүмүүс хоорондоо нэгдээд тэдний арга замууд тэнд хүрэх зам бүх юм бас тэднэрт авах юм байна. Бидний санаанаас авах юм байна. Ингээд бүгдөө санаа оноогоо уралдуулад одоо тэртээ тэргүй энийг бид нэр өөрсдийнхөө үндэснийг аварна ч гэдгүү. Хүн төрлөختнийг аварна ч гэдгүү. Бид нэр зайлшгүй энийг одоо нийтийн хүртэл болгож ярилцлага болох бүр зайлшгүй шаардлага өнөөгийн цаг үеийн асуудал байна. Энийг та тэгээд энэ зайлшгүй шаардлага гэдэг ингээд яриад одоо энийг эхлүүлэх хэрэгтэй болчиход байна шүү дээ цаг үе. Үгүй ер нь бол өөрийнхөө хэмжээгээр л эхлүүлж яваа гэж бол. Гэхдээ бол одоо хүч юу вэ, цаг юу вэ, боломж юу вэ энэ интерес болоод бас нэг цаашаа наашаа болоод байгаа болохоос биш. Үндсэндээ бол яг энийг бодоод л бараг жил тойрон л одоо яах вэ гэж яваад. Зүгээр яг дан ганц бид нэр тэр 13 дугаар зууны тэр агуу хүний оюун ухааныг бид нэр яг төгс гаргаж ирч чадахгүй шүү дээ. Биднэрт бэлэг сургаал зарилгаар нь үлдсэн байна. Гэхдээ энэ цагийг бидний хүсэл мөрөөдөл зорилго тэмүүлэл эсвэл энэ эзэн хааныхаа оюун ухаанд баяжуулъя. Дээрээс нь энэ цагийн үнэхээр биднэрт орчин цагийн мэдлэг ухаан байгаа бол ахаад энийг баяжуулъя. Тэгээд энэ дээрээс бид нар бүх юм одоо энэ үндэсний үүрэг зорилго одоо ард түмнийх нь хүсэл мөрөөдөл өвгдөөч маань хүсэл мөрөөдөл бүгд гараад ирж байна. Одоо энэ ч яг төрийн хийх ажилчдууд би урд нь хэлсэн. Ингээд бүгдөө ирээдүгөө харъя. Ингээд л бидний ирээдүйд яг тэр дардан зам дээр өөрөө аянд орж байна. Энэгээ тэгээд ажил болгоод одоо эхлэж хийгээд яваач. Хийгээд л явж байгаа нь та бүхэн суугаад байж байгаа юм шүү дээ бас л. Тэгээ одоо энэ чинь дахиад ард түмэндээ хүргээд ард түмний юугаар дахиад эн чинь шүүлтүүр юмар гарч ирнэ. Тэгээд тэр санаа нэмэрлэгдэн тал талын судалгаанууд чинь бүр тодорхой болж ирнэ. Тэгээ нөгөө нэг эзэн хааны бэлэг сургаал дээр чинь бүгд л зангидагдах юм шүү дээ. Тэгэхээр чинь тэрийг одоо хүрээгээ төлөх ажил цаг нь болсон байгаа байхгүй. Хүрээгээ төлөхийн тулд бид нар ямар нэгэн
хүн болгонтой очиж уулзаад энэ тухай ярьж чадахгүй шүү дээ. Тийм учраас л телевизэд хэвлэл мэдээлэл хандыг гэдэг учир энэ байхгүй юу. Ингэжээж бид нэр арай өргөн хүрээтэй болно. Тэгээд нэг өдөр би энэ ч яриа сууж байхад миний яриаг 21 аймгаар бидний яриаг 21 аймгаар хүмүүс сонсоод бид зөв үнцгдэр гарчжээ. Эднэрийг дэмжиж хамтарч ажиллах нь бол миний үүрэг юм байна, миний зорилго юм байна гэдэг одоо нөгөө энэ 10 энэ нөгөө сэрүүлгээр сэрсэн хүмүүс чинь тэгээд бүгд л ингээд замдагдана гэж хараад шүү дээ. Тэгээд төрийн ажил гэж нэг хачин татвар баялаг булаацалцсан нэг хөлөө өнжлөн жилдсэн нэг заваа юм чинь яригдахгүй нэ шүү дээ. Та бүхэн чинь төрийн тухай шал өөр юм гаргаж ярьлаа шүү дээ. Төр гэдэг маань өөрөө энэ сайн сайхан ирээдүйн төлөө ингэсэн монголчуудын ийм байгуулсан төр эзэн хааны маань байгуулсан төр маань өөрөө тэр ард түмнийхэн сайн сайхны төлөө гэж ингэж яваад яасан гэх тээ. Энэ юм руу буюу одоо нөгөө та бүхэн ярьсан нөгөө буйнаа зориулдаг энэ 70% энэ гэрлэн бийгээд өнөөдрийн шинжлэх ухааны ололт руу ядаж орж ирэх нь шүү дээ. Энэ шинжлэх ухааны ололтыг тэр шинжлэх ухаан гэж юмыг барьсан энийг өмчилчихсэн тэр хүмүүс нь л ярьж л байдаг. Нөгөөдөл тэрнтэй мантай тэр нэг ойлгохоо уурхайж байдаг бай. Тэр нэг бохрын сүлжээ мүлжээгээл те энэ зав юмтай шутгалтай тэрийг сонсохтой мантай явна штэ. Тэгэхээр чи уул нь бол бид нар энэ юм яахлаарсан шинжлэх ухаантайгаар танилцсан, зөөр орчгоотойгоор танилцсан, шашин соёл бүх юмтайгаа танилцаад өөрийнхөө төгс төвшөнд нь хөгжүүлэхтэй тал талын бүх талаар нь хөгжүүлээд жинхэнэ хөгжилд нэг хүндээ наалтастай хөгждөг гэдэг чинь эндээс гарч ирэх гэдэг штэ. Хэрвээ бид нэр одоо та бид хоёрын ярьж байгаа энэ үйлсэл биелэх юм бол цаашх юм бол хэрвээ бид нар оюун санааны нэгдэлд хүрч чадах юм бол тэрнээс цаашх Монголын хувь заяа бол яг тэр хүн төрөлхтөнд ад жаргал бэлгэлж исэн тэр 13 14 дугаар зууны шиг монголчууд ахаад хүн төрөлхтөнд ад жаргал бэлгэлээ. Бид нар ямар төр одоо дарамтгүй шүү дээ. Жишээ нь одоо нүүдлийн соёл иргэншил гэдэг бол нэг айл бүтэн өрөх болцсон. Тэгээд төр болцсон. Тэгээд гэрээ эзэгтэй болохоор засгийн газрын сайд тэгээд өглөө босоод цайныхаа дээжээр өвгнийхөө хойноос төрийн мэс үлдвэршөө. Яг үндсэндээ төр нь өөр нөхөр нь. Тийм ч учраас өрөх гэрийн эзний малгайг мандах төрийн малгай, бүтэх төрийн бүс, дэвжих төрийн дээл гэдэг ингээд. Тэгэхээс биш бол төрийн тусгай ийм дээл малгай бүс гэж байхгүй шүү дээ. Та өрхийн эзэн нөгөө сүр сүлд нөгөө эрчим энерги нь тэр гэрүүлийг хамгаалаад ингэ байж байгаа юм чинь тэрийг өргөж байна гэдэг чинь ажиргалтай сайн сайхан тэр айлд ажиргалтай. Тэгээд бусдад ямар ч дарамт байхгүй. Тэр тусмаа төрдвөл. Тийм учраас төрд дарамтгүй. Одоо бид нар чинь буруу замаар яваад төрд дарамттай болоод над ажил өг, над мөнгө өг, над тийм юм өг гэдэг. Тэгээд тэрийг бий болгох гэж. Тэгээд тэрийг бий болгох гэж нөгөө чинь байшин барьна гэдэл жорлон цэвэрлэнэ гэдэл ингээд. Жорлон барьна. Гэтэл өөрөө бүхнийг хийдэг. Хийсэн бүхнээсээ ирч хүчээ нэмдэг. Тэгээд төрөөс дарамтгүй байх. Тэр чинь төр чинь шал нөгөө эзэн хааны төр шиг энэ ард түмний хүсэл зорилго, өвөг дээдсийн хүсэл зорилго ирээдүйд тэр байна гэдээ хараа сууж явах хэрэгтэй байна. Тэгэл бид нар энийг ойлгож ярьж байгаа яах юм бэ?